медаль шагналын асуудлыг гişүүд маань нэлээд сайн хөндөө ярьчлаа. Сандаг очр гişүүн, алтан уу гişүүн гэдэг. Ер нь цааштай одоо энэ камгалан гişүүн. Ерөөсөө нэг шудраг шалгууртаа шудраг одоо тийм алдах тхий одонтой адилхан. Дөрөв хөвг төрүүлсэн бол 2 дугаар одон, 6 хөвг төрүүлсэн бол 1 дугаар одон. Яг үүнтэй адилхан. Улсад одоо 25 жил ажилласан бол одоо алтан гац одон 35 жил ажилласан бол хөдөлмөрийн гавийн улаан төв одон гэдэг юм уу. Ийм тодорхой шалгууртаа тодорхой юм шудраг тийм байхгүй бол яг үнэндээ үзмжээр явдаг. Үзмжээр өгдгөөсөө болоод өнөөдөр арга тумны дунд шагналын одон медалийн нэр хүнд ундаг. Ийм болчиход байгаа юм аа. Тэгэл одоо би авсангүй бол бөөн гомдол тэмцлийн гэж хин авсан нь одоо тийм үү шудраг усаар авсан учраас ичээ зүүдэггүй. Шуудаа шуудаа наавшаа тараадаг. Нэр хүнд унтсан. Тэгэхээр энийг одоо өнөөдөр сая алтан гişүүн хэлж байгаа би санал нэг байна. Өнөөдөр их хурл дээрээсээ эхлээд өөрсдөө шийдъя. Энэ 30 жилийн ам медаль гэж бид гаргаад байхын. Тэр медалийг бид зөөсөн зөөгөө ялгаа байхгүй шүү дээ. Тэрийг зүйлээгээ бид ухаантай болчихгүй. Тэрийг зүйлээгээ бид нэр тийм үү их мундаг баатар болчихгүй. Тэгвэл дээрээсээ эхэлчихэл дээ бид нэр. 30 жилийн ам медалаа болъё. Яг үүнтэй холбоотойгоор тэр одон медаль олгодог тэр зарилга гаргадаг тэр журмыг бид нэр тийм хуулийг бид шинжилж батлаа. Ерөөсөл алдарт тхи одон яаж шударгаар авчих вэ? Эхчүүд маань яг түүнтэй адилхан одон гавдаг болъё. А эсвэл одон байх шаардлагагүй. Ийм бид нар их хурл өөрсдөөсөө эхэлье яа. Их хурл маань өөрсдөөсөө эхлээд ёс зүйтэй бай, сахилга баттай бай, хариуцлагатай бай, санаачлагатай бай. Ажилдаа жоох сэтгэл гаргадаг бай, ажил хэрэгч бай, бүтээлч бай. Яг ийм байдлаар бид нар шийдэхгүй бол тэгэл одоо ерөөсөө л одоо тим аа медаль, ийм аа медаль гэж сумын сургуулийн байгууллагын гэж гэсэн. Бүгд л одоо одон медаль, маш их төсөв зарлагдаг. Тэр хувьсаа гарч ийнөө, хувьсгалаас төрөөс гарч ийнөө хамаа алга. Бүгд л тэгээд хувьсаа гарч байгаа ш бас нэгд баялаг бүтээгч л мөнгө шүү дээ. Тэр нэг медаль тэмдэг зүйсэн зүйг хүний амьдрал одоо өөрчлөгдөхгүй шүү дээ. Тийм болохоор цаашдаа бид нар үнэхээр одоо нэг жоохон анхаарахгүй бол бас болохгүй байна. Тийм болохоор өөрсдөөсөө эхлээд одоо 30 жилийн ам медаль талаа болио. Нэг дэмжихгүй. Дорч хан тгшүү.